Хүү дамтан дөржтөн төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж ээж тулган хүүгээс гэсэн хүндэтгэл элгээснийг зориулах арх хүрүн залгаж байна. Байна уу? Баян сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан аварчж байна уу? Сайхан. Сайхан дамтан дөрж мөн үү? За танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг болон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдргөл халуун баярын мэндийг үеийн өмнө хүргэе. Баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал удастаа мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Аа за баярлалаа. За таван сайхан заяан тэгшэрч 9 цагаан хүслэн биелэж 10 цагаан буйнан дэлгэрч аз жаргалын хур хөөгмөн дандаа эвэж байхын дэлгэр сайхан өрөөлөг өргөе. Иргэмсэг тэнгэрлэг бахаргал энэл амьдралын минь үргэлжлэл тэнгэрлэг сайхан хүүмэн чамдаа дэндүү ихээр хайртай юм шүү. Миний хүүгийн заман цагаан заяан дүүрэн байж сансан хүссэн бүхэн нь сэтгэлчлэн санаачлан бүтээж байх болтугай. Хүүдээ хүүгийнхээ амьдрал гэрвэл хамцангэр өвчлөнгийн хамгэл дэлгэр дэгш дүүрэн бүхнийг өрөөн хүсье. Хүүдээ маш ихээр хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэнд гэж танд энхэн амьдралыг амтлах боломжийг олгосон ээж тулган хүүгээс тань танд мэндчилгээ илгээжээ. За баярлалаа. За тэгээд энэ л торгон мөч маань бичлэг болоод дурсамж болон хадгалагдаж байна. Хайртай либералд бурхан ижидээ зэрүүлэн элэг сэтгэлийнх нүгийг нь мөчд сонсъё. Аа дайртай шүү л гэжлээ да. За тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуу хүүдмэн зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаас халгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За баярлалаа. За. Амьдралыг минь гээгүүлэн ирсэн хүмүүн чи алсын од билээ. Хүний дээд болж ирсэн хүмүүн хүслийн сайхныг гүйцээж яваарай. Хүн зан олонтой тай байж хүний хорвог жаргаж туулаарай. Хангар бахархал өр минь. Наран надавч харлангүй насны салхи тавсигтэн ариун гангийн усаар угааж ачиг таныг хариулсан ариун гангийн усаар угааж ачиг таныг хариулсан. Хамаагүй явж боллоо ээжээ. Тог руу буцаж зэгс шаргалтлаа. Хорвоод намаар ирдгийг мартсан. Хонгор хүүгэн уучлаач ээжээ. Хорвоод намаар ирдгийг мартсан. Хонгор хүүгээ уучлаач ээжээ. Огтон ирэх өдөр бүхэн нь азтай одтой байж, учир нь золгох нөхөр бүхэн нь үнэн ч байг, сансан бодсон бүхэн нь бэлж байг, саруул хорвоод аз хиймраар дэтгдэж яваарай миний хүү. Сайхан хүүгийн минь ажил үйлс нь үргэлж өөдөө мандан бадарч, амьдралын алтан шар зам нь өлсийн өрөөлтэй байх болдгоо. Ээж нь хүүгээр нь дандаа бахаргаж явдаг шүү. Миний хүүгийн юу сансан 9 цагаан хүсэл өнөм мөнхөд дандаа бэлж байх болдгоо. Аяных нь алтан дөрөөг сүүргэн мэлай. Ээж нь хүүдээ маш их хайртай шүү. Эрхэмсэг бахаргал хөөмөн чи дандаа амжилт бүтээлэр аривн дэлгэрч яваарай. Эрхэмсэг хүүтэн амжилт бүтээлийн оргил бүхнийг дээдлэн өрөөн хүсч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе чигээсэн. Уралдай дуулавч толимгүй цагийн сүдэртэй магнагтан мянган шон алгааран дулаацуулж сэтгэлийг таныг баярлуулсан мянган шон алгааран дулаацуулж сэтгэлийг таныг баярлуулсан. Зулсан насаа цэцэг болгон өргөё. Зул цэцэг шиг залуу насны зуунасрах илч хайрлаа. Зул цэцэг шиг залуу насны зуунасрах илч хайрлаа. Зуунасрах илч хайрлаа. За, тэгээд амьдрал охин гэрвэлдэн ажил үйлсэн өндрөөс өндөр амжилтыг хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа. Баяртай. Баруу. За, сайхан баярлаараа. За, сэтгэлийн сайхан бэлгийг өргөн мэлаасан элбэрэл шүншгтэй сүм бүрхэн ичид нь бас баяр өдрийн мэндийг хүргэж аз жаргал эвэд ирвэл урд нас удаан жаргалыг өргөн хүсье.